Харилцааны түвшнийг хоёр шат алгасан ахиулсан түүхэн айлчлал. Итали. Ромын эзэнт гүрэн. Ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх Ромын эзэнт гүрнээс түүхэн улбаатай бүгд найрамдах Итали улсад тус улсын ерөнхийлөгч Сержио Маттареллагийн урилгаар төрийн айлчлал хийлээ. Монгол улсаас ерөнхийлөгчийн түвшинд 14 жилийн дараа хэрэгжиж байгаагаараа онцлог юм а. За, мөн энэ удаагийн айлчлалын угтах ёслолын онцлог нь гэгээн ширээт улсын төлөөлөл болоод одоо тус улсад суугаа Монгол улсын элчин сайд нар Монгол улсын ерөнхийлөгчийг Бүгд Найрамдах Итали улсын Фьюмичино олон улсын нисэх онгоцны буудалд угтан авч байгаагаараа онцлог болж байна. Ерөнхийлөгч Хүрэлсүх гэргий болор цэцэг нарыг Бүгд Найрамдах Итали улсын ерөнхийлөгч Сержио Маттарелла, тэргүүн хатагтай Лаура Маттарелла нар Квиринале ордондоо албан ёсоор угтан авлаа. Энэ үеэр хөгжимд хоёр орны төрийн дуулалыг чиглэж ерөнхийлөгчийн ордны дээр Монгол улсын төрийн далбааг ёслол төгөлдөр мандууллаа. Bandiera di guerra del primo reggimento Granatieri di Sardegna e reparto d'onore pronti per la rassegna. Хоёр улсын төрийн тэргүүн албан ёсны хэлэлцээ хийж, харилцаа хамтын ажиллагаа олон салбарт идэвхтэй өрнөж байгаад сэтгэл хангалуун байгаагаа илэрхийллээ. Харилцааны түвшнийг хоёр шатаар алгасан ахиулж, стратегийн түншлэлд хүргэсэн нь хоёр улсын харилцаанд онцгой ач холбогдол өгч байгаагийн илрэл гэдэгт санал нэгдлээ. Харилцаанд тохиролцсон асуудлууд бодит ажил хэрэг болно гэдэгт төрийн тэргүүн нар итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Хоёр улсын ерөнхийлөгчийн уулзалтын үеэр манай хоёр орны харилцааны түвшин шат ахиулж стратегийн түвшилтэй боллоо. Мөн одоо засгийн газар болон байгууллага хоорондын 10 гаруй гэрээ хэлцээрүүдийг өнөөдөр амжилттай байгуулж байна. Тэгээ энэ бол манай хоёр орны харилцаа хамтын ажиллагаа цаашид одоо улам өргөжин хөгжихийн бас нэгэн үндэс суурийг тавьж байна гэж төрийн тэргүүн үзэж байгаа. Олон зуун жилийн түүхэн уламжлалтай, найрсаг харилцаатай Монгол Итали хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа улс төр, урлаг соёл, боловсрол, эдийн засаг, шинжлэх ухаан, худалдаа зэрэг олон чухал салбарт өргөжин хөгжиж Манай хоёр ард түмний найрамдал нөхөрлөл улам батжин бэхжиж ирснийг тэмдэглэхэд нэн таатай сайхан байна. За, хэлэлцээ бол маш амжилттай болж бид Монголд хөрөнгө оруулах, за Монгол улсад хамтарсан үйлдвэр аж ахуйн нэгжүүд байгуулах, за мөн одоо Монголын аж ахуйн нэгжүүдтэй хамтарч ажиллах, гурав дахь зах зээл дээр хамтарч гарах тал дээр бид нар одоо бодитой ийм ахиц дэвшил гаргах юм а гэдэг энэ зүйлийг яаж тохирсон нь өөрөө маш чухал. Би Монгол улсын ерөнхийлөгчийн Итали улсад хийж буй энэ түүхэн айлчлалын гэрч болж байгаадаа баяртай байна. Хоёр ерөнхийлөгчийн албан ёсны хэлэлцээ маш үр дүнтэй болж харилцааг стратегийн түншлэлд хүргэн ахиулж байгаад үнэхээр бахархаж байна. Стратегийн түншлэл тогтоосноор хоёр улс бүх салбарт харилцаа ашигтай хамтрах өргөн боломж бүрдлээ. Бид түүх соёлын одоо үн төвөөрөө холбогддог учир энэ харилцаагаа бэхжүүлж улам өргөжүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Төрийн айлчлалын үеэр олон улсад авто замаар ачаа тээвэрлэх, боловсрол, соёл, шинжлэх ухаан, аялал жуулчлал, спорт, чухал эрдэс бодис түүхийд, иргэний хамгаалалт, хэвлэл мэдээлэл, аймаг хотууд хооронд хамтран ажиллах тухай баримт бичгүүдэд гарын үсэг зурлаа. Өндөр технологийн чиглэлд одоо судалгаа шинжилгээний ажилд хамтарч ажиллацгаая, мэргэжилтэн бэлдэцгээе, бас техникийн туслалцаа үзүүлж туршлага судалцгаая гэдэг ийм одоо хүрээнд одоо энэ хамтарсан мэдэгдлийг гаргалаа. Цаашдаа бол энэ чиглэлээр бид бас мэргэжилтэн сургах, бодлогын баримт бичгээ боловсруулах, за олон улстай хамтарч ажиллах чиглэлд бас судалгаа шинжилгээний ажилд хийх зэрэг одоо асуудлуудыг ярилцаж одоо тохирлоо. Тээврийн салбар одоо ингэж харилцан одоо гэрээ байгуулж хөгжснөөр одоо Европоор одоо дамжиж тээвэрлэх, тээврийн эрх зүйн орчин бий болж одоо иргэд аж ахуйн нэгжүүд одоо шууд ачаа бараагаа шууд экспортлох, шууд явуулах, хоног хугацаа хожих гээд маш их олон давуу талыг бий болгож байгаа. Ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх орчин үеийн Италийн үндэс суурийг тавьсан ард түмэндээ улс төрийн нэгдлийн эцэг хэмээн хүндлэгдсэн хоёрдугаар Витторио Эммануэле хааны дурсгалд зориулсан цогцолборт зочилж нэр нүл мэдэгдэх цэргийн бунханд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Итали улс Монгол улсын хооронд дипломат харилцаа тогтоосныг 55 жилийн ойг тэмдэглэж байгаа энэхүү төрийн айлчлалынхаа үеэр бол Итали Монголын харилцааг одоо хоёр шат ахиулан, тийм ээ, түншлэлийн харилцаа болон одоо өргөтгөсөн түншлэл болон иж бүрэн түншлэлийн харилцаа гэдэг энэ түвшнийг бол алгасаж стратегийн түншлэлтэй болгож байна. За, энэ өөрөө ямар ач холбогдолтой юм бэ? Бүхэл салбарт одоо хоёр талын харилцаагчтай хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх боломж бүрдэж байна. Эрх зүйн одоо боломж нь бүрдэж байна гэсэн үг. Улс төр дипломатын хувьд энэ өөрөө өндөр ач холбогдолтой. Европын том хүчирхэг бүс нутгийн гүрэнтэй бид ийм өндөр түвшинд хамтын ажиллагаа тогтооно гэдэг бол Монгол улсын хувьд бол энэ гадаад бодлогын маш том ялалт. Энэ бол төсөөлшгүй ялалт гэж үзэж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэхэд Бүгд Найрамдах Итали улсын парламентын төлөөлөгчдийн танхимын ерөнхийлөгч Лоренцо Фонтана, Нэгдсэн үндэсний байгууллагын хөлс хөдөө аж ахуйн байгууллагын ерөнхий захирал Дэрчүү Донгю нар бараалхаж харилцаа хамтын ажиллагааг улам өргөжүүлэн хөгжүүлэх талаар ярилцлаа. Мөн түнчлэн маш олон хамтын баримт бичгүүдээр гарын үсэг зурж харилцааг бол албажуулан, баталгаажуулан өргөтгөж байна. Энэ дээр бол одоо Монгол Италийн парламентын бүлгийн даргын хуваарь, Монгол Италийн парламентын бүлгийн гишүүдийн мөн парламент хоорондын харилцаанд энэ харилцааг өргөжүүлэхэд бас нэлээд үүрэг гүйцэтгэж байгаа гэж дүгнэдэг. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх манай улсын санаачилан нэгдсэн үндэсний байгууллагаар батлуулсан бэлчээр ба нүүдлийн мал аж ахуйн эрхлэгчдийн олон улсын жилийн нээлтэнд оролцлоо. Олон улсын жил нь улс орнуудын хүнсний аюулгүй байдлыг бэхжүүлэх, бэлчээрийн тогтвортой менежмент, нөхөн сэргээлтийг дэмжих, нүүдлийн мал аж ахуйн эрхлэгчдийн үнэлэмжийг дээшлүүлэхэд чухал хувь нэмрээ оруулна. Ерөнхийлөгч 2026 онд Улаанбаатар хотноо болох цөлжидтэй тэмцэх нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар бага хуралд оролцож хамтран ажиллахыг улс орнуудад уриаллаа. Хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамж бол дэлхийн нийтийн анхаарлын төвд орсон асуудал. Уур амьсгалын өөрчлөлт, цөлжилт, геополитик, геостратегийн сөргөлдөөн, мөргөлдөөн гээд бид нар эгзэгтэй зөрчил мөргөлдөөнтэй дэлхийн ертөнцид өнөөдөр амьдарч байна. Үүнийг дагаад хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамж хүн төрөлхтөнд хамгийн хэрэгцээтэй зүйл болсон. Тэр утгаараа өнөөдөр НҮБ-ийн хүнс хөдөө аж ахуйн байгууллагын хэрэгцээ шаардлага, үүрэг оройл, хариуцлага хүн төрөлхтөнд хамгийн чухал одоо байгууллага болсон гэдгийг одоо би бас энэ зориуд тэмдэглэн хэлэхийг хүсэж байна. 2026 оныг бэлчээр ба нүүдлийн мал аж ахуйн эрхлэгчдийн олон улсын жил болгон зарлахад Монгол улсын үзүүлсэн манлайлал дэмжлэгт талархал илэрхийлье. Хүн ам цөөтэй ч Италиас дөрөв дахин том газар нутагтай танай улс энэ жилийн хүрээнд улам идэвхтэй. Өргөн цар хүрээтэй ажиллах боломжтой. Үүнд Монгол улсын ерөнхийлөгч улс төрийн манлайлал үзүүлж байгаад баяртай байна. Манай байгууллага Монгол болон бусад гишүүн оронтойгоо хамтран ажиллахад таатай байх болно. Ерөнхийлөгч хүрэлцэх айлчлалынхаа үеэр Монгол Италийн харилцаа хамтын ажиллагаанд үнэтэй хувь нэмэр оруулсан Итали, Монгол иргэдэд төрийн одон медаль гардууллаа. Би Монгол Италийн харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэхэд бас өөрийн хувь нэмрээ оруулахад чин сэтгэлээсээ ажилласан. Гэхдээ би өнөөдөр энэ эрхэм хүндтэй шагналаар шагнагдана гэдгийг бол би хэзээ ч зүүдэлж төсөөлж байгаагүй. Тийм, ерөнхийлөгчид бас тусгаалan баяр хүргэе. Намайг мартаагүйд бас талархлаа илэрхийлье. Төрийн айлчлалын хүрээнд хоёр улсын аж ахуйн нэгжүүд баримт бичгүүдэд гарын үсэг зурж харилцан ашигтай хамтрах суурь тавилаа. Итали Монголын бизнес форумд хоёр улсын 150 орчим аж ахуйн нэгж оролцож арьс шир, ноос ноолуур, хүнсний үйлдвэрлэл, аялал жуулчлал, худалдаа хөрөнгө оруулалтын салбарт хамтрах боломжийг эрэлхийллээ. Italian Trade Commission. Манай агентлаг бараа бүтээгдэхүүнээ экспортлох, гадаадын улс орнуудаас хөрөнгө оруулалт татах чиглэлээр аж ахуйн нэгжүүдэд дэмжлэг үзүүлдэг. Монгол улстай бүх талаар хамтран ажиллана гэж бодож байна. Ялангуяа Италийн нарийн технологи шингэсэн тоног төхөөрөмж нийлүүлэх бүрэн боломж харагдаж байна. First of all, a great honor. Манай хоёр улс газар зүйн хувьд алс хол оршдог ч одоо италичууд Монголыг илүү ойлгож анхаарч байна. Маш олон итали хүн танаа сайхан оронд аялахыг боддог болсон. Өргөмжит консулын хувьд Монгол улсад бизнес эрхлэх нөөц, боломж их байгаа гэдгийг таниулах чиглэлээр идэвхтэй ажиллах болно. Хоёр улс дэд бүтэц тээвэр логистик эрчим хүч, сэргээгдэх эрчим хүч, ногоон технологи, хөдөө аж ахуй, жижиг дунд үйлдвэрлэл, цехэнд тоног төхөөрөмж, агаарын тээврийн салбарт хамтрах өргөн боломж байна. Энэхүү дэлхийн одоо тэргүүлэх Санта Кроче арьс ширний паркад очиж ажиллаад ирсэн. Тэнд очиод яг арьс ширний салбар тогтолцоо маань яаж байдаг вэ, яаж хөгждөг вэ, энэ зөвхөн одоо үйлдвэрлэл гэхээсээ илүү судалгаа хөгжүүлэлт, хүний нөөцөө бэлтгэх чадварчуулах, энэ гадаад худалдаа, энэ тогтвортой үйлдвэрлэл гэдгийг яаж хардаг вэ, энэ цэвэрлэх байгууламжийг хэрхэн яаж шийддэг вэ, энэ бүх тал дээр маш дэлгэрэнгүй мэдээллийг авч, дээрэс нь хамтын ажиллагаагаа Монголын арьс ширний холбоо болон Италийн арьс ширний холбоо хэлэлцэж тохиролцсны үндсэн дээр санал бичгээ байгуулсан. Италийн техник технологийг ашиглаад хамтдаа дундаасаа дэлхийд гайхагдах брендийг бий болгоё. Аль аль талд нь байгаа ямар давуу тал байгаа тэрийгээ нийлүүлээд ийм сайхан бүтээгдэхүүнийг бий болгоё гэдгийг зорж байна. Төрийн айлчлалын хүрээнд Чингис хаан тэргүүн зэргийн одонд Монгол улсын соёлын элч морин хуурын найрал хөгжим Ром болон Ватикан хотноо анх удаа Монголын сайхан орон тоглолтоо төллөв. Манай улсын зөөлөн хүчний бодлогын илэрхийлэл болсон тоглолтыг төр засгийн төлөөлөл, нийгэм соёлын зүтгэлтнүүд болон тус улсын иргэд Итали, Европын холбооны улсуудад амьдран суугаа монголчууд үзэж сонирхлоо. Монгол Италийн соёлын харилцаагаараа дамжуулаад Италийн тэр дэлхийд танилцуулсан дуурайар дамжуулаад Монголын соёлын зөөлөн хүчний бодлогыг дэлхийд түгээж явж байгаа. Тэгэхээр Итали бол манай дэлхийн сонгодог ор руу гарах нэг том цонх гэж харж байна. Тэгэхээр Италийг бол бид нар яг энэ өнцгөөс нь бас харж зөөлөн хүчний бодлогыг хүмүүс шууд мөнгө санхүүгээр нь бодоод байдаг. Өөрөөр хэлбэл зөөлөн хүчээр таниулж ийж дараа нь манай эдийн засаг худалдаа, хөрөнгө оруулалтын салбарууд явах учраас энэ зөөлөн хүчний салбар руу цонх руу гарах, дэлхий рүү гарах энэ том оголцоо бол Итали гэж ингэж харж байгаа. Хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 55 жилийн хүрээнд Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн Итали улсад хийсэн төрийн айлчлал хоёр орны хамтын ажиллагааг улс төр, нийгэм эдийн засаг, соёл зэрэг салбарт өргөжүүлж харилцааны нэгэн шинэ үеийг эхлүүллээ. Ардчлал, хүний эрх, эрх чөлөө, энх тайвныг эрхэмлэж, ард түмний найрамдал нөхөрлөлийг дээдэлдэг зэрэг үнэт зүйлс нэгтээ хоёр орны стратегийн түншлэл харилцан ашигтай хамтын ажиллагааг салбар бүрт бэхжүүлж хөгжил цэцэглэлтэд чухал хувь нэмрээ оруулах нь дамжиггүй. Харилцааны түвшнийг хоёр шат алгасан ахиулсан түүхэн айлчлал. Гэгээн ширээт улс. Гэгээн ширээт улс 800-ыг өртөөссөн харилцааг өргөжүүлсэн айлчлал. Өдгөөгөөс 800-ны тэртээ 1246 онд Пап 4-р Иннокентийн элч төлөөлөгч Санвартан Плана де Карпини Их Монгол улсын нийслэл Хар хормодноо ирж Гуюк хаанд бараалхан Папын захидлыг өргөн барьсан түүхтэй. Энэ бол өнөөгийн Монгол улс Гээн ширээт улсын албан ёсны харилцааны үндэс суурь болсон түүхийн шаргал хуудас гэрчилдэг. Баяртай. 2025 оны 12 дугаар сарын 4. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх Гэгээн ширээт улсын төрийн тэргүүн Пап 14 дугаар Леогийн урилгаар тус улсад төрийн айлчлал хийлээ. Ерөнхийлөгч Гэгээн ширээт улсын төрийн тэргүүн нар албан ёсны уулзалт хийж, сүүлийн жилүүдэд идэвхтэй өрнөж байгаа харилцааг улам өргөжүүлэн хөгжүүлэх, түүх соёл, хүмүүнлэгийн салбарын хамтын ажиллагааг гүнзгийрүүлэх талаар ярилцлаа. Даян дэлхийн энх тайван, тогтвортой байдлын төлөөх олон улсын хамтын нийгэмлэгийн хүч чармайлтад хувь нэмрээ оруулж, уур амьсгалын өөрчлөлт, цөлжилт, хөрсний доройтол, ядуурлийн эсрэг хамтран ажиллахаа нотоллоо. Өнөр эртний түүхтэй, тэгээд нэг 800-аад иргэнтэй, тийм ээ. Тэгээд энэ өөрөө их тийм онцлог улс учраас энэхүү одоо айлчлал нь ч гэсэн өөрөө бас юм олон жилийн түүхтэй төрийн ёслолын горимтой. Монгол улсын ерөнхийлөгч айлчлалынхаа үеэр Ром хотын Гэгээн Мариагийн их сумд байх Пап Франциск сагсны бунханд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Пап Франциск 2023 онд ерөнхийлөгчийн урилгаар манай улсад төрийн айлчлал хийсэн юм. Тэрээр хоёр улс 13 дугаар зуунд элч илгээж албан ёсоор харилцаж эхэлснээс хойш 777 жилийн дараа Их Монгол улсын гал голомтолсон манай оронд ирсэн анхны пап Гэгээн ширээт улсын төрийн тэргүүн байлаа. Пап Франциск төрийн айлчлалынхаа үеэр олон нийтэд хандаж хэлсэн үгэндээ Монгол улс бол оюун санаа, сүсэг бишрэлийн эрх чөлөөний бэлэг тэмдэг хэмээн дэлхий дахинаа тунхаглан зарласан юм аа. Ерөнхийлөгч Хүрэлсүхэд Гэгээн ширээт улсын төрийн хэрэг эрхлэх газрын дарга кардинал Пьетро Паролин бараалхалаа. Энэ үеэр соёл, боловсрол, шинжлэх ухааны салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэх, ялангуяа Ватиканы апостолик архивд хадгалагдаж байгаа манай улстай холбоотой түүхэн баримт материалыг судалгааны эргэлтэд оруулах замаар өнөр эртний харилцаагаа нийтэд толилуулах чиглэлээр үргэлжлүүлэн хамтран ажиллахаа нотоллоо. Гэгээн ширээт улсын одоо архивынхан ч өөрсдөө бас мэдэхгүй байгаа маш олон одоо судлагдаагүй баримт бичгүүд, баримтууд, түүхийн баримтууд байгаа учраас энийг бол одоо хамтран судлах чиглэлээр манай шинжлэх ухааны академи, түүхийн хүрээлэн, Чингисийн музей гэдэг байгууллагууд бол идэвхтэй ажиллах эрх зүйн одоо гол үндэс суурийг нь бол энэхүү төрийн айлчлалын хүрээнд санал бичгээрээ байгуулж батгаж өгч байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх Ватиканы апостолын архивд хадгалагдаж буй Их хаан Гуюгээс 1246 онд Пап 4-р Иннокент болон Ил хаадаас Пап нарт илгээсэн захидал, Пап нараас их хаадад илгээсэн захидлуудын хувийг үзэж сонирхлоо. Энд Плано Карпинийн манай улсад хийсэн аяллын тэмдэглэл, Монголын эзэнт гүрний талаарх Европын анхны баримтууд байдаг юм аа. Монголын түүхтэй холбоотой хамгийн баялаг дурсгалыг хадгалж байдгаараа онцлогтой. Тэр дундаа одоо Алтан ордны улс, Монголын эзэнт гүрэн, Хүннүгийн улс, за тэгээд Хархорин хоттой холбоотой дурсгалууд бий. За эдгээр дурсгалуудаас Монголын түүхэнд одоо нэн шаардлагатай монголчууд заавал мэдэх ёстой энэ дурсгалуудыг нэгийг харьцах нэгийн хэмжээтэй одоо хуулбарлах, хувилах ийм одоо ажлуудыг хийсэн. Гэгээн ширээт улсын төрийн тэргүүн Пап 14 дугаар Леогийн урилгаар тус улсад ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн хийсэн төрийн айлчлал өндөрлөлөө. Энэ айлчлал харилцаа хамтын ажиллагааг түүх соёл, хүмүүнлэгийн салбарт хөгжүүлэх, энх тайван, хөгжил дэвшлийн төлөөх олон улсын хамтын нийгэмлэгийн хүчин чармайлтад хувь нэмрээ оруулахад хамтран ажиллах эрмэлзэлээ нотолсон түүхэн айлчлал боллоо.